анхаараа. Анхаараа. Монгол улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, захим хөгжил харилцаа холбооны сайд, ним усрын учралд болон эрхэм хүндэд, гэр бүл, найз нөхөд, зочид та бүхэндээ энэ номын баярын мэндийг хүргэж байна. Энэ номын баярыг Милануун химээн энхүү тайзнаа. Монгол улсын урлагийн гавья зүтгэлтэн хөгжмийн зохиолч Чинбатыг урьж байна. Учирал бит хоёр яг л нэг цагт унаж болсон хоёр. Ягаад ч юм нэг учирал одоо хувь тавилан ижил юм шиг санагддаг. Та бүхэндээ зориулаад мөн учирал дүүдээ энэ сайхан номыг нээсэнд нь баяр хүргээд өөрийнхөө зохиосон миний аялсан мянган хотоор та бүхэндээ энэ номын нээлтийг нээж байна. Баярлалаа. Ном бол хүн төрлөختний нэг том ололт. Тэр дундаа бүр соёлын гайхамшигт ололт гэж би бодод. Мэдээж өнөө цагт сайн номноос илүү гоё хавцтай ном олон байгаа тохиолдол би. Ийм цаг дор унаж болсон, өвдөж шаналсан, өүлж гомдсон, баярлаж багцсан, итгэж найдсан олон өнгийг нэгтгэж чадсан тэр хүн сая өөрийнхөө төрхийг бий болгодог болов уу гэж би бодож байгаа юм. Энэ ном олон хүүхэд залуучуудад төвчээр болов эр хүний зориг юм. Хүмүүжил болов эм хүний гоо сайхан юм гэдгийг илүү их ойлгуулж чадсан бүтээл болжээ гэжгийг хэлэхэд их таатай байна. Ингээд энэ өдрийн эдсэн эрхэм гишүүн учирлыгаа тайлсна өрч байна. За хадуу хаалгад очихдаа баяр хүргэе. Сайхан ном бичсэн байна. Юу дүрэн дүүдэд баяр хүргэе. За миний хувьд одоо хүүхэд байхасаа их номтой бас нөхөрлсөн хүн. Тэгээ энэ бол миний бас ээж аавын нөлөөлөл. Одоо намайг хүүхэд байхасаа ахуулж л одоо номон тайртай болгож хүмүүжүүлсэн. Тийм учраас энэ номон дээр бас гардаг. Ер нь анх би номтой хэрхэн нөхөрлсөн юм бэ? Миний хүүхэд насны тухай бас энэ номонд өгүүлдэг. Тэгээ намайг бол одоо миний аав ээж хоёр номны гайхамшиг, номны одоо сайхныг хүүхэд байхаас мэдрүүлсэн учраас ер нь бол би хэний ч албадлаггүйгээр номонд одоо хайртай болсон. Шүг сургуульсаагүй, сургуульд ороогүй байхдаа шүлэг бичиг гэдэг. Тэгээ би шүлгийг бичиж өгдөг байсан. Ер нь тийм их багасаа 5 нас 6 настайдаа шүлэг бичих гэж оролддог тийм хүүхэд байсан. Тэгэд өөрөө 8 настай сургуульд ороод бичиг үсэг сураад өөрөө шүлгийг бичдэг болсон. Аадар бороо гэдэг шүлгийн төврийг би гаргаж байсан. Эргэж ирсэн минь гэдэг ном. Тэгэхээр энэ бол төгсгөл биш үргэлжлэл шингэсэн ном болсон. Тэгэд мэдээж та бүхэн бол бас мэдж байгаа. Тэгэд энэ эргэж ирсэн минь гэдэг номонд бол миний одоо үхэл амьдралдаа тэмцсэн хагас жилийн тухай өгүүлдэг. Иргэн эрэгтэй бол илүү одоо сэтгэлийн галтай, дүлтэй, хүчтэй, илүү хүчтэйгээр бол ирсэн. За тэгээ мөн одоо амьдралын үндэс нь хаана оршдгоо, юун чухал уу, нэгдүгээрт юу, хоёрдугаарт юу гэдэг масаа эренбилж чаддаг болоод ирсэн байсан. Тэгээд энэнь ч ихсэн одоо өөрийнх нь карьерт, өөрийнх нь бүхэл зүйлд бол их эргээр нөлөөлөх баг гэж бодож байна. Тэгээд ханигаа бас нь улс орондоо хувь нэмрээ оруулсан одоо сэтгэл зүйн маш хүчтэй тийм улс төрч болж байгаа гэдэгт бол үгүй нэтгэж байгаа. Тийм ч учраас энэ ном бол бидний үеийн залуучуудад олон хүнд үнэхээр бас сэтгэл зүйн хатуужилтаа байж зөвхөн миний нуруунд дээр бүх өвчин зовлон саад бэрхшээл үүсцэн биш шүү гэдгээ ойлгож сэтгэлийн хатуужилтаа байл ямар ч асуудлыг туулж гарч болдог тулаад бас одоо тулаад ирсэн зовлон туулаад гарах зориг бол хүний өөрийн дотоод итгэл үнэмшилд байдаг юм а гэдгийг энэ номоор бол бас харуулахыг хичээсэн. Учиртайгаа бас их сонир хувь тавилангаа бас учирсан. Мэдээж юм шиг дандаа л эрслээ бодно шүү дээ. Хэрвээ одоо ам эрсдүүл яах вэ? Энд чинь улс төрийн том зүтгэлтэн байдаг.
Монгол улсын одоо 20 оны 8 дахь их хурлын сонгуульд хамгийн их одоо олон түмний санал авч гарч ирсэн ийм мундаг залуу, лидер залуу байдаг. Тэгээд одоо улс төрийн нүдээр харах юм бол энэ чинь их том эрсдэл байгаад байдаг. А эмч хүний нүдээр харах юм бол энэ чинь одоо хонгийн үзүүрт гэрэл байхад юм бол тэр гэрлийн төлөө хүн аврахын төлөө эмч хүн болж өгч өстой. Тэгээд одоо нүдээ аниад л 2 дугаар эмчийн чадварлаг багийнхантай хамт хаглаар орсон. Энэ хүний өөрийнх нь одоо тэр төвчээр хатуужил амьдрна гэсэн тэр том эрмэлзэл далд ухамсар нь энэ хүний өөрийн босгосон гэж хардаг шүү дээ. Учирлыг одоо амьдруулах вэ? Яаж босгох вэ гэдэг дээр нэлээд л одоо эмнэлгийнхэнтэйгээ, эмч нартайгаа нэлээд ярилцаж олон өнгийн тэр 2 дугаар эмнэлэг дээр өнгөрөөсөн л дээ. Тэгээд манай эмнэлгийн эмч нар маань үнэхээр бас сайн ажилласан. Тэгээд тэрний үр дүнд бас одоо өнөөдөр учрал маань ингээд ном бичээд номынхаа нээлтийг хийж байна. Энд дээр бас хувь хүний өөрийнх нь бас хичээл зүтгэл одоо хувь тавилан гэдэг юм бас асар их нөлөөлсөн баг. Тийм ч учраас өнөөдөр одоо бас ингээд эрүүл сарвал болсон. Ингээд өөрийнхөө өнгөрсөн амьдралын тухай хийж бүтээсэн зүйлийнхээ тухай нь одоо иргэн ирсэн гэдэг энэ номоо одоо ингээд бичээд өнөөдөр ингээд нээлтээ хийж гад нь одоо үнэхээр их баяртай байна. Айстаа бас одоо баяр хүргэхийг хүсэж байна. Он болгон зовлон бэрхшээл саад дотор байдаг. Тэр тулаад ирсэн зовлон саад бэрхшээлийг туулаад гарах нь хүний зөвхөн дотоод сэтгэлд байдаг шүү. Сэтгэлийн хатуужилтаа дотоод их хүчтэй байж чадах юм бол хүн ямар саад бэрхшээлийг давж болдог гэдгийг бас харуулахыг хичээсэн. Цаг хугацаатайхаа тэмцэж одоо цаг дээр амьдрч чадах юм бол хүн амьдралынхаа энэ хувь заяа бол таныг үргэлж шагнах болно гэдгийг харуулахыг хичээж байгаа. Дотоод сэтгэлийн илэрхийлж бусдад амьдралын их том урам өхийг ирмэлдсэн ном. Сэргэлт гэдэг нь өөрө оюун ухааны ихэрч өч шүү дээ. Юу гэргэж харав, юу сэргүү, юу дэргэж ирв, эргэж ирсэн гэдэг олзуурхаа юунд олзуурхаж байна уу? Тэ мэ? Зүгээр одоо би илэрши цайхан боллоо гэдэг тухай ном биш юм. Хүн урам орохоор хүн сэргэхээр тий хүн амьдралыг өглөө болгоноор шинэ байдаг бол тэрийг харахтаа юу аз жаргалтайгаар олж харваа гэдэгтэй л байгаа юм. Ерөнхийдөө ном бичнэ гэдэг бол хүн өөрийгөө цэгнэгдэх нь өөртөө дүн тавина гэсэн. А дээр нь бас эргэн тойрныгоо үнэлж ямар одоо байдлаар тэтэргээ таньж мэдсэн тэр үйл явцаа тайлбарлах гэсэн үг. Хүн хэзээ замыг туулсан бэ? Гэхдээ энэ хүн бол шинээр төрөөд тэгээ шинээр төрөөд одоо үнэхээр энэ туулсан зам нь бол устсан сургамжтай сайхан зам болж байгаа гэж их ботсон. Тийм учраас энэ одоо учрал бол их юм ойлгосон. Итгэл даа чадхаар ийм хүн болсон гэдэгт би огт эргэлзэхгүй байна. Тийм учраас одоо хамгийн сайж хэрэг өсөж байна. Учрал гэдэг залуутай би 2012-оос 2016 оны хугацаанд дүүргийн иргэдийн төлөө бичтийн хурал гэдэг байгууллага хамтарч ажиллаж байсан. Аа миний одоо танилцсан 11 жилийн өмнө танилцсан учрал бол маш тийм судлаач онлайн мэдлэгтэй залуу байсан. Өнөөдөр 12 жилийн дараа 11 жилийн дараа өнөөдөр иргэн ирэлтгэхэд энэ ном гаргаж ийн тэр үнэхээр энэ амьдралын туршлага хатуу хөтөв алдаа оноо өвчин зовлон энэ бүхнийг туулаад энэ одоо өнөөдрийн ном бол яг энэ ном гэдэг утгаараа төгс болсон болов уу гэж ойлгож. Ер нь бол оюутан цагаас учрал одоо бидэд бол өөр өөр сургуульд өгсөн ч гэсэн ер нь олон нийтийн ажил зохион байгуулах тэр одоо олон нийтийн ажлуудад бол идэвхтэй оролцож ирсэн. Бие биенээ бол одоо нөхөж гэдэг юм уу хурцж гэдэг юм уу ингэж явдаг ийм одоо найзууд storytelling гэж ярьдаг орчуулсан ном биш тийм ээ. Яг өөрийнх нь амьдралаар ингэж туршигдсан гэдэг юм өөрийнх нь амьдралын алдаа оноогоор бичгдсэн ийм номын нээлтэнд хүрэлцэн ирсэндээ их таатай байна. Тэгээ нийгэм цаг үеэ манлаасан ийм лидер залуу. Тэгээд ирээдүйн хойч үедээ сайн үеийг үлдээсэн ийм лидер байгаараа гэж хүсэн юм. Монгол хүний Монгол одоо роль модель болох хүний түүх маш ховор байдаг. Тэгэхээр одоо тэгэхээр өнөөдөр яг уучрлын маань иргэн ирсэн байна гэд залуучуудад одоо маш гоё рол модель болох. Мөн бас хүний амьдрал өөрөө маш баян байдаг та. Тэгэхээр маш олон зүйл тохиолдог. А гэхдээ амьдрал тохиолдсон хэцүү зүйл буцаад нүгдлээс хэн бол маш том бас боломжийг хүнийд бас шинээр нээж өгч байгаа гэдэг. Тэгэхээр яг энэ талаар өөрийнхөө амьдралын түүхэн дээр үндэслээд энэ бичсэн ном маань залуучуудад
бас өөр альваа зүйлийг ондоо өнцгөр харахад одоо маш том одоо хувийн нэмэр оруулах болов гэж бодож байна. Учирлал бол манай намын хувьд бол бас их үнэтэй одоо мундаг гүшүүн л дээ. Ягаад гэвэл залуучуудын холбооны бас ерөнхийлөгчээр ажиллаж байна. Энэ олон найз нөхөд, энэ олон төмөн, энэ олон иргэд сонгогчд гэлтгүү тийм ээ. Бүгдээрээ л одоо бас учирлаас юм өндөр хүлээлттэй байгаа нь өнөөдөр бас өөрийгөө бас тодорхой хэмжээнд бий болгож чадчихжээ. Тодорхой хэмжээнд одоо бас цаашдаа ч гэсэн юм хүлээх үүрэгтэй ажиллах ёстой байна гэдгийг одоо харуулсан юм сайхан үйл явдал болж байна. Амьдрал тулгараад байгаа олон цаад бэрхшээлүүдийг давж гарах шийдлүүдийг олох гэж л би өнөөдөр цаг тутам ажиллаж ажлуудаа эренбилж идэг. Тэгэхээр иргэн ирсэн мэнь гэдэг одоо бүлэг дээрээ бол эргэж ирээд би юу хийвэ? Би эргэж ирснийхаа дараа 2023 оны 4-р сарын 6-нд 4-р дэх одоо хүүхдээ үлгэдэж авсан. Эмчилгээний эрчим дэмжлэгээний тасаг төвдөж байсан хүн нэг өглөө сэрэхэд Францын ерөнхийлөгчтэй гэрээ зураад суужаах 4-р хүүхдээ үлгэдэж авчих мэдрэмж Монгол төрийн төлөө зүтгэж засгийн газрын гишүүний тангарагаа өргөж байгаа үйл явц хийж байгаа ажил болгон надад амьдралдаас олж байгаа хамгийн том үнц нь байдаг учраас тэр нөгөө эмнэлгийн орон дээр хөвтөж байхад намайг эмчилгээнд байхад миний төлөө өглөө болгон сүүн цацтай өргөж байсан олон сайхан эмчүүд, эмэгтэйчүүд, олон гэр бүл тэдний хүчээр би босоод ирсэн. Тэгэхээр энэ олонний хүчээр би боссон учраас бусдад багч гисэн түшиг дэм болоё гэж би эргэж ирсэн. Миний амьдралын хамгийн хэцүү цаг бүхэн миний ард түшиг тулж байсан мэдээж ээж аав, дүүдээ, гэр бүл үр хүүхдтэй мөн Монголынхаа ард түмэнд би чин сэтгэлийн их хөртөө үүнийгээ хариулах гэж учир эргэж ирсэн.